Бид үүсгэн байгуулагдсан цагаасаа эхлэн шилэн цонхыг эргүүлэн татан дахин ашиглаж ирсэн билээ. Өнгөрсөн жилийн тухайд бид нийтдээ 23 нэр төрлийн 25 сая шилэн цонхыг өөрсдийн 3,000 харилцагч болон 3 гэрээд бэлтгэн нийлүүлэгчээрээ дамжуулан татан авч үйлдвэрлэлдээ ашиглаж байна. Цаашид бид байгаль дээлтэй үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх, байгаль дээлтэй хэрэглээг урайлахын тулд шилээ дахин амьдруулах төсөл хөтөлбөрийг санаачлан хэрэгжүүлж байна. Энэ ажлын хүрээнд хүрээлэн байгаа орчин дахь шилний хонх аяллыг бууруулах, шилийг дахин ашиглах, эдийн засгийн үр өгөөжийг нэмэгдүүлэх өндөр ач холбогдолтой. Иймд хэрэглэгч давхныг байгаль дээлтэй хэрэглээг дэмжигд өөрсдийн хувь нэмрийг оруулахыг урайлж байна. Бид хэрэглэснээс эрүүлэн татаж авсан тоохоо шил угаах машинаараа олон улсын стандартад бүрэн нийцсэн өндөр технологи ашиглан угааж ариутгадаг. Энэхүү машинд нэг цагт 16,800 лог угаах хүтэн чадалтай, жилд 14 сая орчим лог угааж ариутгадаг. Шил угаах машин 8 үе шаттай логыг угааж ариутгадаг. Миний зогсож байгаа хэсэг бол сүлийн процесс болох уураар ариутгах хэсэг. Уураар ариутгах нь логны гадна болон дотор нэм бактерийг бүрэн устгаж, үйлдвэрлэлийн дараагийн дамжтал болох логыг шалгах процесс бидэн болгож өгдөг. Хоосон логхийн шалгах төхөөрөмж нь логхондох физик химийн 12 төрлийн тоглолтыг камер дэснээр илрүүлэн ялгаж ангилдаг. Иргэлийн логхийг 5-6 удаа ашигладаг учраас хэрэглэгч та бүхэн байгаль дээлтэй байхын тулд бидний үсэд хувь нэмрээ оруулаарай.